Төрийн банкны хорооны хуралдаанаар туулголын иргэн тойрон дох тулгамцаа асуудлыг хилэлцлээ. Туулгол нь Монгол улсын нийт хүн амын 50% унтны усаар хангаж байгаа. За гэтэл голын сав газарт 4000 гаруй жижиг дунд үйлдвэрлэл 40 гаруй уулуурхаа 16000 гаруй аж ахуйн нэгжүүд үйл ажиллагаагаа явуулж байгаа нь эрсдэл үүсэх шалтгаан болж байна. 2013-2014 оны байдлаар олборлтын үйл ажиллагаа явуулж байгаа 184.3 га газрыг эвдрэлд оруулснаас 67.4 га талбайд техникийн нөхөн сэргээлт хийсэн. 116.9 га талбайд нөхөн сэргээлт хийгээгүй. Туул голын онцгой болон энгийн хамгаалтын бүсэд үйл ажиллагаа явуулж буй иргэн аж ахуйн нэгжүүдийг албадан нүүлгэх, усны бохирдолд шууд нөлөөлдөг үйл ажиллагааг бүр мөсөн зогсоох, усны ундраг урсцыг нэмэгдүүлэх арга хэмжээг авах шаардлагатай байна. Туул голын урсцыг тасалдуулж улмаар ширгийг эрсдэлд оруулж байгаа шалтгаан нь бүс нутгийн мод бургасыг хэрхсэн арьс ширний үйлдвэрүүд хоног тутамд 80-90 мянган шоо-метр усыг ашиглах тань. Ингэснээр хөрсний усны хэмжээг хаврын улиралд 5-7 метрээр бууруулдаг гэж үзжээ. Одоо яг мөхлийн ирмэгд болжоод суурьшлийн бүсд одоо айлын хашаатаа нийлээд карьер ухдаг 100-100 га гаргадаг. 80 хэдэн карьер Төв аймгийн Алтан Буллагийн 30 хэдэн лиценз, Улаанбаатар хотын 60-70 лиценз, нийлварг одоо байгаан төрлөг хууль бус зөвшөөрлөгөө өчнөө нөх байгаа тэр хэмжээгээр бас хоёроор үржигдэн тэр нь бол тэр карьеруудын дунд одоо ингээд ард түмэн 4700 гаруй өрх тэр өрхийн одоо 20000 оршин суугч тэнд амьдарч байна. Туул голын доод хэсэг буюу сонсголонгийн гүүрнэс доош маш их бохирдолтой хэсэгт орж байна. Туул голын хайгуул хийж байгаа газруудад яралтай арга хэмжээ авахгүй бол том удахгүй нийслэлчүүд унтны усгүй болох аюул тулгарсан байна.